Одоо бүгдээрээ зарим огторгуйн биетүүд эзлэх үнийг олцгоё. Хэрвээ цаг гарах юм бол гадаргуугийн талбайг олох болно. Тэгэхээр энжээ би цилиндр зурыг. Энэ бол цилиндрийн маань дээд суурь. За энэ бол цилиндрийн өндөр, харин энэ бол ёроолн буюу доод суурь. Хэрвээ энэ нэвт харагддаг байсан бол за та нар энэ цилиндрийн цаана байгаа талыг харах байсан шүү дээ. Тэгэхээр чи үнийг лааз байна гэж төсөөлөрөө заая. За цилиндрийнхээ өндрийг аш гээ, өндөр нь 8. За би энд нэгжээ сантиметраар авлаа. Энэ бол манай өндөр. Харин энэ бол лааз буюу цилиндрийн маань араад ус. За араад ус нь 4 см-тэй тэнцүү. Тэгэхээр үүний эзлэхүүн хэд бол? Эзлэхүүн нь хэд вэ? За энд зарим санаа нь бидний өмнөх бодлоготой давхцаж байгаа. Хэрвээ бид суурийн талбайг болон энэ лааз хэр гүн бэ гэдгийг нь олж чадах юм бол эзлэхүүнийг олох боломжтой. Тэгэхээр бид энд юу хийх вэ гэхээр цилиндрийн дээд суурийн талбайг олно. За лаазны дээд тал тэгээд үүнийг өндрөр үржүүлнэ. Ингэснээр бид эзлэхүүнийг олж болно гэсэн. За хамгийн гол нь үүний талбайг мэдснээр түүнийг ийшээ хэдэн сантиметр байна түүгээр үржүүлж тэгээд тэр нь бидэнд энэ лааз буюу цилиндрийн эзлэхүүний хэмжээг хэлэх юм байна. За тэгэхээр талбайгаа бүгдэр энд олъё. За энэ нь зүгээр л нэг дугуйн талбайг олох бодлого шүү дээ. Эндээс бидэнд за 4 см араа тустай дугуй гэдэг нь шууд харагдаж байгаа. За 4 см араа тустай дугуйн талбай нь тэгэхээр чинь PR квадраттай тэнцүү гэхээр эндээс энэ нь P гүрчих нь араа тусын квадрат буюу 4 см-ийн квадрат. За 4-ийн квадрат нь 16 үрчих нь мана 1ч. За 1ч маань сантиметр квадрат болно. Эсвэл өөрөөр үүнийг квадрат сантиметр гэж хэлж болно. За тэгэхээр талбайг оллоо. Одоо эзлэхүүнийг олох юм бол болно тийм ээ. За тэгэхээр энэ талбайг өндрөөр үржүүлнэ. Эндээс эзлэхүүн нь 16 π сантиметр квадратыг үржих нь өндөр буюу үржих нь 8 см. За үржих нь 8 см. Үржүүлэх үйлдэлийг гүйцэтгэхдээ байр солих хууль хэрэглэж дараа нэмэгдгэж болно. За гэхдээ ямар дараалалар хийх нь ерөөс хамаагүй бүгдийг нь л үржүүлнэ. Тэгэхээр 16-г үржих нь 8. 8-ын 64 гэхээр 16-г үржих нь 8 үүнийг бодох юм бол 128 π. Тэгээд сантиметр квадратыг үржих нь сантиметр. Тэгэхээр энэ маань сантиметр куб болно. За ингээд 128 π сантиметр куб. За π бол тоо гэдгийг санаарай. Яагаад үүнийг π гэж бичиж байгаа вэ гэх юм бол энэ нь эр арцнал тоо. Хэрвээ үүнийг бичих юм бол 3, за 14, 15, 9. За энэ нь төгсгөлгүй үргэлжлэн бичигдэнэ гэсэн үг. За π нь ямар ч үегүй төгсгөлгүй тоо. Тийм болохоор бүгдээрээ π хэвээр нь үлдээ. Гэхдээ хэрвээ та нар үүнийг яг тодорхой олохыг хүсэх юм бол тооны машин ашиглаад үзээрэй. 314-ыг үржих нь 128. За энэ нь ойролцоогоор 400 гэхээр чинь 400 см куб болно. За одоо энэ биетийн бүтэн гадаргуугийн талбайг хэрхэн олох талаар авч үзье. За хажуу гадаргуугийн талбай, суурийн талбай. Тэгэхээр бүтэн гадаргуугийн талбай нь энд ёроол байна. Энэ бол бүтэн гадаргуугийн талбай хэсэг. За эндээс бүтэн гадаргуугийн талбайг олъё. Цилиндрийнхээ бүтэн гадаргуугийн талбайг олно гэсэн үг. Энэ хоёр хоёулангийнхын талбай энд байна. Тэгэхээр энэ 16 π см квадрат 2 удаа байна гэсэн үг. Энэ 16 π, энэ бас 16 π см квадрат. Тэгэхээр энэ нь 2-ыг үржих нь 16 π см квадрат. За нэгжээ мартаж болохгүй тийм ээ. Энэ бол лаазны дээд талбаас ёроолно. За харин одоо бүгдээрээ энэ тойрсон дүрсийн талбайг олно. Үүнийг ингэж төсөөлье л дөө. Энэ зүйлийг цаасаар бүрэх гэж байгаа гэж бодъё. Тэгвэл үүнийг зурх юм бол тасархай шулуунаар зуръя. Тэгээд үүнийг яг энүүгээр хайшлах гэж байгаа гэж төсөөлье. За лаазыг хайчлна. Хэрвээ үүнийг задлах юм бол энэ ямар байх вэ? За ямар нэгэн зүйл жишээ нь цаасаар буулгая л да. Энэ бол тойргийн урт, энэ урт энд байна. Энд байгаа урттай адилхан урттай. За тэгээд үүнийг задлсан гэж бодох юм бол энд төгсгөлүүд нь байх болно. Үүнийг улаанаар буудъя. Эдгээр хоёр төгсгөлүүд нь бие биедээ хүрнэ. За өөр ашиглаагүй өнгөөр буудъя. Ягаанаар. Эдгээр хоёр төгсгөлүүд нь нэг нэгнээ шүргэж байна. Бүх хэсгээрээ шүү дээ. За тэгэд энд бие биенээ шүргэж байна. Тэгэхээр энэ талын урт бас энэ талын урт манай цилиндрийн өндөртэй тэнцүү. Энэ нь тэгэхээр 8 см болно. За мөн энэ бас 8 см болно. Тэгэхээр бид өөрсдөөсөө энэ хэмжээс яг энд байх уу гэж асууж болох юм. Мөн бид цилиндрийн тойрсон энэ урт хэд байсныг санах хэрэгтэй.
За та нар энэ тухай бодож байгаа бол цилиндрийн дээд доод суурь нь хоёулаа яг ижил дугуй байна. Тэгэхээр тэдгээр дугуйн хүрээний урт хідвэ. За энэ дугуйн хүрээний урт энд байна. Энэ дугуйн хүрээний урт яг үнийхтэй ижил. Энэ нь 2-ыг үржих нь араадус, үржих нь пи. За эсвэл 2π-г үржих нь араадус гэж хэлсэн ч болно. Тэгэхээр чинь 2π-г үржих нь 4 см тэнцүү 8π см. Тэгэхээр яг энд байгаа зайвал бол цилиндрийн 2 сурын хүрээний урт гэсэн. Энэ нь 8π см. За хэрвээ чи энэ хажуу гадаргуугийн талбайг олохыг хүсэх юм бол үүнд 2 суур арахгүй гэсэн. Үүнийг задлал яг тэгшүүнцэг чиг болно тийм ээ. Тэгэхээр талбай нь 8-ыг үржих нь 8π см. За үүнийг бодвол 8-ыг үржих нь 8π см 64π. 88-ын 64. За π см гээд квадрата тавина. Харин одоо чи бүтэн гадаргуугийн талбайг олохыг зорж байгаа бол бүтэн гадаргууд суурьуудын талбай хэрэгтэй. Бид түүнийг энд олчихсан байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хажуу гадаргуугийн талбайг олчихсан байгаа. Тэгэхээр олсон 64π квадрата нэмнэ. За үүнийг тооцоолъё. 2-ыг үржих нь 16π тэнцүү 32π сантиметр квадрат нэмэх нь 64π, өөрөөр хэлбэл 64π сантиметр квадрат. За тэгэхээр 32 дээр нэмэх нь 64 тэнцүү 96π сантиметр квадрат. Тэгэхээр энэ нь 96π сантиметр квадраттай тэнцүү. За тэгэхээр гадаргуун талбайг олж авахад анзаарсан махалтаа бидний хариу сантиметр квадрат гарлаа. Гадаргуун талбай нь 2 хэмжээст учраас сантиметр квадрат нэгжтэй гарч байна. Харин бид эзэлхүүний хувьд сантиметр куб гэж тавьсан. Тэгэхээр яагаад куб сантиметр болж байгаа нь? 1 харьцах нь 1 сантиметр кубтэй хамааралтай. За ямар ч байсан багч гэсэн зүйлийг тодцохлоо гэж найдаж байна.